Улсын хурлын дэд дарга гишүүдээ. Монгол улсын хурлын 2017 оны 11-р тогтоолоор батлсан Монгол улсын хууль тогтоомжийн 2020 он хүртэл боловсронгуулах үндсэн чиглэлд гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөв боловсруулж батлахаар тусгасныг үндэслэн гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг засгийн газараас боловсруулан улсын хурд өргөн барьсан. Монгол улсын гэр бүлийн тухай хууль 1999 онд батлагдсанаас хойш 20 дахь жилдээ хэрэгжиж байна. Энэ хугацаанд тус хуульд нийт 6 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан боловч эдгээр нь гэр бүлийн харилцаанд тулгамдаад байгаа асуудлыг шийдвэрлэхэд чиглэсэн бос бус салбарын хуулийн шинжилгээг дагагдаж хийгсэн өөрчлөлтүүд байна. Гэр бүл цуслах сүүлийн 5 жилд жил дунджаар 3.6% өссөн судалгаа байна. Гэр бүлүүдэд тулгамдсан асуудлыг 2008 онд хийсэн гэр бүл Монголын гэр бүлийн харилцааны хэв шинж өөрчлөлт судалгааны дүнгээс судлан үзэхэд юуник төрөнд гэр бүлийн материаллог хэрэгцээ болон ахуй наад захын хэрэгцээний асуудал нь шийдэгдээгүй хэвээр байна. 3 гэр бүл тутмын 1 санхүүгийн, 5 гэр бүл тутмын 1 орон байрны асуудалтай гэсэн судалгаа гарсан. Залуу гэр бүлийн 50.8% нь ажлын байраар хангах дэмжлэг, 22.5% нь орон сууц өссөн бол 16.3% орлого нэмэгдүүлэх боломж олохыг хүссэн байна. Гэр бүлийн зөрчил, маргааны санхүү, үр зээлийн асуудлаас үүдэлтэй гэж 55.3%, согтуурал хундааны хэрэглээс гэж 15.7%, хүүхдийн асуудлаас болж байна гэж 15.3% тус тус хариулсан байна. Гэр бүл цуслалтын хугацааны статистик судалгааны дүнг нэгтгэн үзвэл гэр бүл хэдийн олон жил хамтдаа зүтгэсэн ч гэр бүлийн материалын хэрэгцээг ангаж чадахгүйгээс гэр бүл цуслалт гарч байна гэж дүгнэж болохоор байна. Гэр орны санхүү эдийн засгийн хүлээц хөрөлцөөгүй байдал, эцэг эхийн тааламжгүй харилцаа, гэр бүлийн хүчирхийлэл, гэрлэлт цуслалтын үр дагавар хамгийн гол нь хүүхдэд хөндөлт тусч хүүхдийн эрх хөндөгдөг асуудлууд гасаар байна. Сүүлийн жилүүдэд гэр бүлийн хүчирхийлэл, хүүхд хамгааллын талаар олон ажил хийгдэж, олон нийтийн хандлагад эерэг өөрчлөлт гарч, гэр бүл нийгмийн орчинд иргэд, эцэг эхчүүд, асран хамгаалагчдын үүрэг хариуцлага оролцоо нэмэгдэж байгааш гэр бүлийн хүрээнд хүүхдийн эрхийг бүрэн дүүрэн хангах, эцэг эхчүүд үр хүүхдийн анхаарал тавьж зөв хүмүүжүүлэх, эерэг хандлагатай болох, гэр бүлийнхээ үнд зүйлсийг сахин хамгаалах нь нийгмийн тулгамдсан асуудал хэвээр байна. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгаар эдгээр асуудлыг шийдэхийг зорж, эрэгтэй эмэгтэй хоёрын гэрлэлт, гэр бүлийн холбоо сайн дурынх байх, гэрлэгчид тэгш эрэгтэй байх, гэр бүлийн асуудлыг гэр бүлийн гишүүд харилцан тохиролцож шийдвэрлэх хариуцлагатай байх, хүүхдийн гэр бүлд нь өсгөн хүмүүжүүлэх, хүүхдийн ашиг сонирхлыг дэргүй ээлжинд хамгаалах зарчмыг баримтлан боловсруулсан болно. Түүнчлэн төрөөс гэр бүлд нь дэмжлэг үзүүлснээр гэр бүлийн амьдрал тогтуржиж, эцэг эхийн үүрэг хариуцлага нэмэгдэнэ гэж бид үзэж байгаа болно. Гэр бүлийн тухай шинжилсэн найруулгын хуулийн төсөл нь төрөөс гэр бүлийн хөгжлийг дэмж хэрэгцсэн үндсийг тогтоож, гэр бүлийн гишүүдийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, гэрлэлт дуусгаур болох, тэжээнд тэтгэх, асран хамгаалах, харгалзан дэмжих, хүүхэд өрчлөх, гэр бүлийн гишүүний эд хөрөнгийн бус харилцааг зохицуулах зорилготой байна. Залуучуудыг гэр бүл болоход бэлтгэх, эцгийнхээ үүрэг хариуцлагыг ухамсарлуулах, гэр бүлийн харилцааны аливаа төсөлөөс өрчсөн сэргийлэх зорилгоор гэр бүлийн боловсролыг хүүхэд байхаас албан боловсролоор олгох, залуучуудыг гэр бүл болохоос өмнө тусгай сургалтанд хамруулах, гэр бүл зөвлөгөө өгөх үйлчилгээ хөгжүүлэх асуудлуудыг хуулийн төсөлд тусгасан болно. Түүнчлэн хуулийн төсөлд гэрлэгчэд эцэгийн асран хамгаалагч нарын үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, гэр бүлийн харилцаанд хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхдийн тэтгэлэг цаг хугацаанда төлөгддөг байх, эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдийн өмчлөл, асрамж, хамгаалал, хүүхд өрсөлдөлтийн харилцаа боловсронгуй болох, гэр бүлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын чиг үүргийг хуульчлахаар тусгасан болно. Энэхүү хуулийн төслийг батлан хэрэгжүүлснээр гэр бүл цуурсан хөгжил, хамгааллын төрийн бодлого, үйлчилгээ, гэр бүл бодтой хүрэх нөхцөл бүрдэж, гэр бүлийн гишүүдийн эрх үүрэг, хууль ёсны ашиг сонирхол тэнцвэртэй хатан хангагдаж, хүүхдийн эрх хамгаалалт гэр бүлийн орчинд хангагдана гэж бид үзэж байгаа болно. Гэр бүл цуслалт буурч, хүүхэд гэртээ амар тайван аж төрж, зөв төлөвснөөр тэнүүл амьдралтай хүүхдийн тоо буурах зэрэг эерэг үрдүн нийгэмд бий болно гэж үзэж байгаа болно. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын үзэл баримтлыг хилцэх асуудлыг хэлэлцэн дэмжихийг хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За, чанзөрөх сайдад баярлалаа.